Сайн байцгаана үзэгчдээ. Нийслэл Улаанбаатар хотод 20 цаг болж байна. Цагийн урд мэдээллийн хөтөлбөрийн баасан гарагийн дугаарыг үзүүлэхэд бэлэн боллоо. Эхлээд өнөөдөр хүргэх мэдээллийн товчийг танилцуулъя. Улсын хурал сонгуулийн хуулийг баталлаа. Монгол банк бодлогын хүүгийн 11% хэвээр үлдээхээр шийдлээ. Цагийн ам зээлийн хэлэлцэлд гарын үсэг зурлаа. Их хэмжээний хуурамч арх савлаж худалдан борлуулдаг байсан бүлэг этгээдийг илрүүллээ. Монгол малд 300 орчим төрлийн шимэгч байдаг. Энэ асуудлыг хөдөө аж ахуйн болонд хөндлөнө. Одоо үзэгч та бүхэнд эдгээр болоод бусад мэдээний дэлгэрэнгүй танилцуулъя. Улсын хурлын сонгуулийн тухай хуулийг чуулганы өнөөдрийн уралдаанаар эцэслэн баталлаа. Өмнөх хуулиудын алдаа дутагдлыг засаж сайжруулсан гэдгийг ажлын хэсгийнхээ илэрхийлж байна. Жишээлбэл өмнө нь улсын хурал ерөнхийлөгч орон нутгийн сонгуулийн нэг хуулиар зохицуулж байсныг өөрчилж байна. Улсын хурлын даргын өгсөн үүрэг чиглэлийн дагуу улсын хурлын сонгуулийн хуулийг хэлэлцэн батлахдаа маргаан зөрчилгүй улс төрийн намуутай зөвшөлдөж холбогдох байгууллагуудын саналд үндэслэн баталлаа. Сонгуулийн хуулиар авилга албан тушаалын гэмт хэрэг үйлснээ шүүхээр тогтоогдсон бол нэр дэвшгийг хориглоно гэсэн зохицуултыг орууллаа. Улсын хурлын ирэх сонгуулийн тогтолцоо нь олон мандаттай томсгосон тойргоор байна. Ингэснээр аймаг дүүрэг нэг тойрог болж олон мандаттай болно гэсэн үг. Жишээлбэл дүүрэг 5 мандаттай бол сонгогч 5 хүнийг сонгох юм байна. Энэ сонгуулийн системийн хамгийн давуу тал нь хэд хэдэн давуу тал байна. За нэгдүгээрт бол яг үхээр сонгогчд нэр дэвшиж байгаа хүн буюу өөрөө одоо шууд сонгодог юм тогтолцоо. За хоёр дахь гол юм нь юу вэ нөхөр? Тойрог өөрөө томсож байна гэдэг бол Монгол улсын нийгмийн эдийн засагт бол эерэг нөлөөллийг бий болох юм аа. Мандатын тоотой тэнцүү нэр дэвшигчийн төлөө саналаа өгнө. Илүү дутуу тэмдэглэсэн саналыг хүчингү тооцно гэж ингэж оруулсан. Гадаад улстай оронд байгаа сонгогчдын саналыг бол энэ удаад бол авахгүй. Улсын хурлын сонгуулийн хуулинд туснаар авилга албан тушаалын хэрэг үйлдсэн нь шүүхээр тогтоогдсон бол нэр дэвших эрхгүй болж байна. За үүнийг эцсийн хэлэлцүүлэгт оролцсон 48 гишүүний олонх нь дэмжсэн юм а. Улсын хурлын гишүүдэд дээр тавигдж байгаа шаардлага дээр бас байгаа шүү дээ. Өр төлбөргүй байх тийм үү? Хугацаа хэдэрсэн өр төлбөртэй байх юм бол сонгуульд нэр дэвших болохгүй гэсэн. Үндсэн хуулинд бол ийм заалт байхгүй. Яг үүнтэй адилхан гэж одоо тийм үү? Авилга албан тушаалын гэмт хэрэг эдэлж байсан бол шүүхээр шийдэгдсэн болвол сонгуульд нэр дэвших хориглоно гэдэг нь бас яг үүнтэй адилхан гэж ойлгож болно. Энэ гендерийн тэгш байдлыг хангах нь өөр улс орны хөгжилд маш чухал. Намууд нэг нэр дэвшигчээ гаргахдаа 20% нь л баг эмэгтэйчүүд гаргаад за үлдсэн баг 80% нь эрэгтэйчүүд гарах ийм боломжийг нэгээд өгчлөө. Бид энэ асуудлыг тавьсан боловч нэг хүний саналаар ингээд унаад өөрөөр хэлбэл 30 болох боломжгүй ингээд хориороо үлдлээ. Улсын хурал дахь шударга иргэдийн нэгдсэн эвсэл намынхан сонгуульд эвсэл байгуулж орсон намаас нэг нь гарсан тохиолдолд тухайн эвслийг тарсанд тооцно гэсэн зохицуултыг өөрчлөх санал оруулж ирсэн. Ингээд намуудын олонх эвслээс гарсан тохиолдолд тухайн эвслийг тарсан тооцохоор болж байна. Жишээлбэл улсын хурлын сонгуульд эвсэж орсон 6 намаас 2 нь гарахад 4 нь үлдээд эвслийн үйл ажиллагааг хэвийн үргэлжлүүлэх хууль эрх зүйн боломжтой болж байна. Харин ардчилсан намынхан ихэнх саналаа тусгуулж чадсан байна. Зөвлөөс 18 санал гаргасан. Тэрний 17 нь одоо дэмжигдсэн байгаа. Ганцхан одоо хорууны хумсан дээр хар бихээр тэмдэглэгдэх тэр асуудал унсан байж байгаа. Дандаа одоо тэр сонгогчийн эрхийг хамгаалах талдаа саналууд ихэнх нь гарсан. Төсөл санаач гишүүд өргөн мэдүүлэхэд бол сонгогчдын нэрийн жагсаалтыг улс төрийн намуудад нэг удаа өгөх асуудлыг хасаж өргөн мэдүүлсэн байсан. Сая эцсийн хэлцүүлэг дээр улсын хурал буюу хууль тогтоогчид сонгогчдын нэрийн жагсаалтыг намуудад нэг удаа өгөх асуудлыг хуульчилж өгсөн байгаа. Энэтэй холбоотойгоор энэ улс төрийн намуудад сонгогчдын нэрийн жагсаалтыг өгнө хэрвээ хуульч олшиж тараах юм бол ямар хариуцлагатай юм гэдгийг төслийн тухай хуульч өгсөн. Мөн сонгуулийн хуульд захим орчинд хүний эрхэнд халдсан зохицуулалт хийгээгүй гэдгийг хэлж байна. Харин хүний нэр төр алдар хүндэд халдсан бол хуулийн хариуцлага хүлээх юм байна. Тухайн нэр дэвшигч цагийн байгууллагад гомдол гаргаснаар тэр гомдол нь хуурамч мэдээлэл, хуурамч хаяг байна гэж тодорхойлогдсон тохиолдолд тэн дээр харилцаа албаны зохицуулах хороноос технологийн арга хэмжээ авах, тэгээд түрэх тэр хаягийг хаах, хуурамч хаягийг хаах, эсвэл бүр хязгаарлах гэсэн ийм гормыг авж байгаа. Сонгуулийн сурталчилгаа 18 хоног байсан бол шинэ хуулиар 22 хоног болсон байна. Сонгуулийн хуулийг эхлэн хэлэлцэж байх үед 50 дээр нэмэх нь 26 гэсэн мажоритар тогтолцоо орж ирж, за энэ үед сонгогч 4 хуудаснаас 900 гаруй нэр дэвшигчээс сонголтоо хийхээр байсан. Тэгвэл өнөөдөр эцэслэн баталсан хуульд саналын нэг хуудас байхаар зохицуулалт хийлээ. За улсын хурлын сонгуулийн хууль энэ сарын 23-наас хүчин төгөлдөр байхыг гишүүд дэмжсэн юм а.
Улсын хурлын өнөөдрийн чуулганы уралдаанаар хэд хэдэн хуулийн төслийг хэлэлцэн баталлаа. Тухайлбал инновацийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлгийг хийж баталлаа. Энэ хуулийн гол онцлог нь төрийн байгууллагуудын эрх үүргийн хуваарлалтын давхардал болоод зөрчлийг арилгасан. Мөн гарааны компаниудыг дэмжих болоод тэдний инновацийн бүтээгдэхүүлчлэгээ хөгжүүлэх, зах зээл нэвтрүүлэх зэрэг төрийн дэмжлэгийг тодорхой болгожээ. Мөн нийтээр тэмдэглэх баярын болон тэмдэглэлт өдрүүдийн тухай хууль нэмэлт оруулах хуулийн төслийг хэлэлцэн баталсан юм а. Нийтээр тэмдэглэх баярын өдөрт өөрчлөлт оруулахдаа ёс суртахуунлаг өдөртөө болж их дэлхийгээ хайрлах эцэг их үр хүүхэд гэр бүлээ энэрэн асархад чиглэсэн байна. Дараагийн мэдээ. Монгол банкны мөнгөний бодлогын хорооны ээлжид хурал өнөөдөр болж бодлогын хүүг 11% хэвээр үлдээхээр шийдвэрлэлээ. Харин гадаад валютын заавал байлгах нөөцийн хувь хэмжээг 3.1%-аар нэмэгдүүлэхээр тооцсон байна. Энэ оны эхний 11-р сард улсын хэмжээнд жилийн инфляц 5.2%, Улаанбаатар хотын хэмжээнд 5% байна. Цаашид инфляц төв банкны зорилттой түвшний орчим тогтворчно гэж үзэж байна. Эдийн засгийн өсөлт ч мөн адил эх онд энэ оны түвшинд буюу 6 орчим хувьд хадгалагдах төсөөл байгаа учраас дараах шийдвэрийг гаргажээ. Ялангуяа инфляц буурч байгаа, эдийн засаг ерөнхийдөө ингээд өсөлт нь ингээд тогтворччихсан. За банкны сектороос зээл ингээд гарч байгаа байдал нь жоохон удаашрцсантай холбогдуулаад зээлийн одоо бодлогын хөвөг бууруулвал яасан юм бэ гэдэг дээр нэлээд ярьсан. Ялангуяа бууруулах бол хэдэн хувиар бууруулах уу гэдэг. За тэгээд 0.5% бууруулах уу яах вэ гэж ярьж байгаа. Ерөнхийдөө энэ удаадаа бол бууруулахгүйгээр хэвээр нь хадгалъя. Тэгэхээр нэг сард бол энэ асуудлаа дахиж хилцэж болно гэдгээр ингээд болцсон байна. Тэгээд ерөнхийдөө бодлогын хөвөг бол одоо ерөнхийдөө 11% дээр хэвээр хадгалъя гэсэн шийдвэр гаргасан. Олон улсын байгууллагуудаас дэлхийн эдийн засгийн өсөлтийг хагас жил тутамд бууруулж байгаа өнөөгийн нөхцөлд гадаад орчны тодорхой бус байдлаас шалтгаалan эдийн засгийн өсөлт саарах эрсдэл мөн байна. Тиймээс үүнтэй холбоотойгоор мөнгөний бодлогын хороо бодлогын хүүг бууруулах хувилбарыг ч хэлэлцсэн. Гэхдээ төсвийн гүйцэтгэл гадаад орчны тодорхой бус байдлыг харгалзан үзээд энэ удаад бодлогын хүүг өөрчлөхгүй байхаар шийдвэрлсэн байна. Шуурхай мэдээллийн хүргэе. Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхимаас оны шилдэг аж ахуйн нэгжүүд өнөөдөр шалгарууллаа. Улсынхаа нийгэм эдийн засаг жинтэй хувь нэмрээ оруулсан байгууллага хамт олныг шалгаруулж, Энтерпренер 2019 шагналтыг тодруулж байна. Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхимаас бид холбогдож байна. Энтерпренер 2019 буюу Меркурийн цомын эзэд яг одоо шалгарч байна. Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхимаас за жилдээ бол үйл ажиллагаагаараа тэргүүлэгч, манлайлагч топ 100 аж ахуйн нэгдийг шалгаруулдаг бол за өнөөдрийн энэ Меркурийн цомын эзэд бол бас тодорхой өөр шалгуураар шалгардаг гэдэг нь хэлэхэд зүйтэй бах. Учир нь гэвэл улс орныхаа эдийн засгийн хөгжил болоод гадаад худалдааг нэмэгдүүлэхэд тодорхой хувь нэмэр оруулдаг. За мөн тухайн байгууллагуудын яг энэ 2019 онд хийж хэрэгжүүлсэн чухал ажлуудыг бол тодорхой шалгуурын дагуу үнэлж шилдэгүүдийг шалгаруулдаг гэдгийг хэлж байгаа. Ингээд худалдаа аж үйлдвэрийн танхим болоод за наадмын талаарх тодорхой мэдээллийг ерөнхийлөгч ярилцахаар үргэлжлүүлж хүргье. Одоо гэдэг аль нэгнийхэн борлуулалт ч юм уу ашиг чухал биш. Нийгэм төвлөрж байгаа хариуцлага тийм ээ. За одоо ажлын байр нэмэгдүүлж байгаа экспортод гаргаж байгаа гэдэг маш олон үзүүлэлтүүдийг чигнэж гаргадаг юм ач холбогдолтой зүйл байгаа. За энэ жилийн хувьд бол одоо энэ улсын хууган том үйлдвэр болох Эрдэнэт үйлдвэрийн одоо бүхэл үзүүлэлтээр хамгийн өндөр оноог авч шалгарсан Эрдэнэт үйлдвэрийн нийт ажилтны албаагчдаас баярыг хүргэе. Маш одоо шинэ жилийн баярын хүргэе. За онцлог аж ахуйн нэгжийн шинэ жил бол Монголын эдийн засгийн нуруунд дээр үүрж явж байгаа хувийн хвшил тэр дунд бизнес эрхлэгчдийн одоо өсөн үлээдэг хамгийн чухал арга хэмжээний нэг. Энэ жилийнх бол одоо эдгээр шалгаруулалтын одоо онцлог тэр шударга байдал за тэр нийгэмд үзүүлж байгаа нөлөөлөл нийгмийн хариуцлагыг онцлсан байдлаар олон зүйлээр шинэлэг болж байгаа. Хүнсний салбараас аялал жуулчлалын салбараас үйлдвэрлэл, барилга гэд маш олон салбараас болоод шилдэгүүдийг өнөөрөө шалгаруулсан. За хамгийн одоо топ буюу 10 Гран Пригийн эзнийг мөн шалгаруулсан байгаа. За эндээс бол уул уурхайн салбар Эрдэнэт үйлдвэр хамгийн топ одоо тэргүүлэгч компаниар шалгарч байлаа. За худалдаа аж үйлдвэрийн танхимаас их сайхан Батууд нар холбогдлоо. За баярлалаа шилдэг аж ахуйн нэгжүүдийг шалгаруулах үйл ажиллагаанаас мэдээлэл шууд дамжуулан үзүүллээ. Онцгой байдлын байгууллага эх онд гал унтраах 70 гаруй машин техниктэй болох боломж бүрдлээ. Өнөөдөр Монгол улс бүгд найрамдах Беларусь улсын засгийн газрын хооронд онцгой байдлын ерөнхий газарт гал унтраах машин тоног төхөөрөмж нийлүүлэх нэн хөнгөлөлттэй зээлийн хэлцээрт хоёр талын төлөөлөл гар хэсэг зурсан юм а.
Зээлийн хэлэлцээрт Монгол улсын засгийн газрыг төлөөлж Цагийн сайд Хүрлбаатар бүгд найрамдах Беларусь улсын засгийн газрыг төлөөлж хөгжлийн банкны удирдах зөвлөлийн дэд дарга Иван Анатолиевич Вареницанаар гарын үсэг зурлаа. Энэ төслийн санхүүжилт нь 15.4 сая евро байх юм. Дээрх санхүүжилтээр онцгой байдлын алба машин техник хэрэгслийн хангалтаа нэмэгдүүлэх юм а. Дээр үс уламжлалтаа монголчуудын сайн мэдэх мааз төвлөрөөс онцгой байдлын газар зориулаад 70 гаруй тонн төхөөрөмжийг авч байгаа. Хасах 50 градусаас нэмэх 50 градуст ажилладаг. Дээр нь бас Монгол талын хүсэлтээр зарим өөрчлөлтүүдийг хийсэн гэж ойлгож байгаа. Энэ зэлийн хэлэлцээр нь бидний хамтын ажиллагааны үр дүн юм а. Цаашдаа бидний хамтын ажиллагаа үргэлжлэн гэдэгт найдаж байна. Манай улсын онцгой байдлын байгууллагын хэмжээнд сүүлийн 5 жилд гал унтраах 30 орчим анги бүлэг шинээр бий болсон. За энэ хэрээр машин техникийн хангамж хэрэгтэй байсныг хэлж байна. Өндөр барилгууд баригдаж байгаатай холбоотой гал унтраах автомеханик шатны автомашинууд энэ төслөөр нийлүүлэгдэнэ. Мөн түүнчлэн химийн ослын үед бүрэлдэхүүн ажиллах химийн ослын аврах ажиллагааны машин. За дээр нь онцгой байдлын байгууллагад өнөөдөр хараахан байхгүй байгаа хоолой албаны автомашин, хөөс нунтгаар унтраах автомашин зэрэг технологийн евро стандартад нийцсэн ийм өндөр хүчин чадалтай техникүүд нийлүүлэгдэх юм хүлээлттэй байж байгаа. Гал унтраах машинуудыг 2020 онд багтаж хүлээн авч нийслэлийн болон 21 аймгийн онцгой байдлын газарт хүлээлгэн өгөх юм байна. Монголын анхны англи хэл дээрх телевизэн сувг МНБ-World 1 нас хүрлээ. Монгол улсын гадаад дотоод бодлогын талаар мэдээлэх, Монгол орныг дэлхийд дахин сурталчлах таниулах үүргийг Монголын үндэсний олон нийтийн радио телевиз хүлээдэг юм а. Энэ хүрээндээ МНБ-World төслийг санаачлан эхлүүлж, богино хугацаанд тодорхой олон үр дүн төрсөн гэдгийг 1 жилийн хугацаанд хийсэн ажлууд нь тодорхой харуулж байна гэж салбарын төлөөллүүд онцолж байна. Гадны олон улс үндэстэн дэлхийн хамгийн түгээмэл хэл болох англи хэлээр эфирээ цацдаг олон улсын телевизэн сувгтай байдаг. Өндөр хөгжилтэй орнууд энэ төслөө өргөжүүлж олон хэлээр телевизэн эфирээ цацаж өөрийн улсаа сурталчилдаг. Харин Монгол улсын хувьд 1 жилийн өмнө энэ гарц хаалттай байлаа. Тэгвэл 20 гаруй жилийн өмнөөс хаалттай хаалгаар салхи оруулж MM Today англи хэлний хөтөлбөрөөр эхлүүлж байсан Монголын үндэсний олон нийтийн радио телевиз Монголын анхны англи хэлээр эфирээ бүрэн нэвтрүүлэх MNB-World сувга өнгөрсөн жилийн энэ өдөр албан ёсоор нээж байсан юм а. 1 жилийн өмнө дэлхийг Монголтой холбох, Монголыг дэлхийдтэй холбох гүр болсон MNB-World гэсэн англи хэлнийхээ сувгийг бол бид нээж бүтэн өдрийн 12 цагийн эфирийг 365 хоногт хүргэснээрээ ирээдүйд бид нар Монголынхон хөгжилд хамгийн том хөрөнгө оруулалтыг хийсэн. За ирэх жилүүдэд бол бид MNB-World цугийг бол дэлхийд цацхын тулд сателлит антим болон бусад дэлхийн улс орнуудад үйл ажиллагаагаа явьж байгаа том IP телевизүүдтэй хамтарч өөрийнхөө сувгийг бол цацах бэлтгэлийг бол хангана. MNB-World цуг 2018-2019 оны үндэсний их баяр наадмыг англи хэлээр шууд орчуулгатай дамжуулсан нь гадаадын үзэгчдийн сонирхлыг ихээхэн татсан төдийгүй хэлийн чандад амьдардаг монголчуудын талархлыг хүлээсэн юм. Энэ нь Монгол улсын гадаад сурталчилгаанд чухал хувь нэмрээ оруулсан контент болж чадсныг албаныхан мөн үнэлсэн. Зөвхөн гадаад сурталчилгаанаас гадна гадны орнуудын элчин сайдын яамд олон улсын байгууллага экспертүүдтэй байнгын хамтран ажиллаж тэдний үйл ажиллагааг дэмжин оролцдог нь Монгол орны гадаад харилцаанд ч мөн энэ сувг чухал үүрэгтэй байгааг харуулж байна гэж элчин сайд нар ярьж байлаа. Монголын үндэсний олон нийтийн телевизийн 4 дахь сувг болох MNB-World сувгт олон улсын сувг бол гараага амжилттай эхлүүлсэн 1 жилийнхээ огт тэмдэглэж өгөөд нь баяр хүргэе. Монголыг дэлхийд таниулах та бүхний санал санаачлага танаа сайхан орны талаар мэдэх хүсэлтэй хүмүүст таатай боломж олгож байгааг дурдах таатай байна. Монгол улс дахь хамгийн анхны англи хэл дээрх сувгийг байгуулна гэдэг үнэхээр үнцэнтэй юм а. Учир нь англи хэл бол бизнесийн олон улсын хэл. MNB-World сувгийн хөтөлбөрүүд Монгол орны соёл үнэт зүйлийг олон улсад таниулах ач холбогдолтой. За энэ сувгийн үед бидний дотоодын цаг үеийн мэдээ тэр тусмаа худалдаа эдийн засгийн мэдээллээр хангаж байдаг. Заримдаа бидний сонингоос олж үзэж амжаагүй мэдээллийг MNB-World сувг хүргэдэг. Надад сонирхолтой, их сурвалж сайтай шинэ өнцгийг барьсан санагддаг.
Түүнчлэн үндэсний архивын газар болон Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн алтан сан фондод хадгалагддаг Монгол кино, өв соёлын нэвтрүүлгүүдийг албан ёсны эрхтэйгээр англи хэлээр хөрвүүлж хадмал орчуулгатайгаар хүргэдэг. Энэ нэвтрүүлгүүд хөтөлбөрийн 60%-ыг бүрдүүлж байна. Тухайлбал Монголын уран сайхны шилдэг 56 кино, олон анги 5 киноны 175 анги, баримтат кино 34, нийтдээ 265 кино, өв соёлын 82 нэвтрүүлэг, хүрээлэн төслийн 55 цуврал, шинжлэх ухаан таны мэдхүйн 27 цуврал нэвтрүүлэг, нийтдээ 23,000 минутын орчуулгын бүтээлийг үзэгч олондоо хүргэжээ. Энэ нь Монгол улсыг сурталчлах үйлсэд үнэтэй хувь нэмрээ оруулсан төдийгүй сэтгүүл зүйн салбарт хийгдэж байгаагүй чухал ажилд тооцогдож байна. Дэлхийн улс гүрнүүд өөрийн орны тухай олон улсаас сурталчлах нэг гол сувг нь англи хэл дээрх телевиз байдаг. Монголын үндэсний олон нийтийн телевизийн 4 дахь сувг MNB-World энэ чухал үргийг нэр төртөө биелүүлж, гадаад сурталчилгаанд чухал нөлөөгөө үзүүлж байна гэж их сурвалжууд дүгнэж байна. Монгол орны дотоод дөрнөж байгаа эдийн засаг бизнесийн агуулгатай үйл явдал шинэ төсөл хөтөлбөрүүдийг англи хэл дээр олон улсын түвшинд хүрч мэдээлэх нь чухал асуудал байсан. Харин MNB-World сувг байгуулагдсанаар дэлхийн нийт Монголын зах зээлийг их хэл дээрээ сонсох боломж хүртсэнийг эдийн засагчид онцолж байна. Хөрөнгөний зах зээл хөгжөөд эхлэхээр залуу улс орнуудад эдийн засгийн хөгжиж байгаа орнуудад хөрөнгөний зах зээл цаашдаа өсөх магадлал нь өндөр байдаг. Тийм учраас гадаадын хөрөнгө оруулж ирээд хямдхан байхад нь авах хувь цагийн үнэтэй байхад нь зарах энэ бүх боломж хууль зүйн нөхцөл нь Монгол улсад байдгиймаа гэдгийг харуулах гэх мэтээр бид ийм утгаараа улс орноос сурталчлах тийм аюул жуулчлал эдийн засаг бизнесийн талаас. Монгол улс 1 сая жуулчин хүлээж аавна гэсэн өөдрөг төсөөл байдаг. Гэхдээ гадаадад эх орноос сурталчлах үйл ажиллагаа хангалтгүй байсныг аюул жуулчлалын салбарын хэлдэг. Харин MNB-World сувг байгуулагдсанаар Монгол орны гайхамшиг түүх, өв соёл, байгалийн үзэглэн дэлхийн нийтэд сурчлан таниулах чухал их сурвалж болж ирсэн юм а. Гадаад орноос одоо орж байгаа нь хүртэл бид нар ч гэсэн мэддэг. Тэр чинь мэдээлэл авч байгаа сүүлийн үеийн одоо Монгол болж байгаа одоо нийгэм эдийн засаг улс төрийн мэдээллийг авч байгаа их боломжуудыг нээж байгаа. Түүнчлэн соёл урлагийн нэвтрүүлгүүд, түүхийн нэвтрүүлгүүд энэ болгон чинь бол үнэхээр Монгол улсыг гадаад сурчлах, нөгөө бидний хүсэж байгаа гадаадаас жуулчид ирэх бас хөрөнгө оруулалтыг татах энэ боломжуудыг нээж өгч байгаа. Хүний тухай мэдээлэл хүргэх, Монгол аж ахуйн тухай мэдээлэл хүргэх, Монгол улсад болж байгаа томоохон арга хэмжээнүүд, соёл урлагийн хөгжил дэвшлийн талаар мэдээлэл хүргэх энэ бүх зүйлийг дамжуулахад бол MNB чухал үүрэг гүйцэтгэх ёстой байдаг. Зөвхөн гадаад сурчлагаанаас гадна гадаад харилцаанд чухал үүрэгтэй оролцогч. Өөрөөр хэлбэл Монгол орны тухай мэдээллийг дэлхийн нийт хүрэхээс гадна дэлхийн хөгжилтэй Монгол залуусыг хөл нийлэхэд соёлын түүчээ болж байгааг их сурвалжууд онцоллоо. оноос эхлэн хэрэгжиж эхлэх шинэ журам хуулийг бид цувралаар хүргэж байна. Засгийн газраас эрдэм шинжилгээний зорилттой ашиглах химийн бодис зарим төрлийн бүтээгдэхүүнүүдийг гайлан болон нэмэгдсэн үртгийн албан татвараас чөлөөлөхөр болжээ. Ингэснээр судалгааны түвшинд байгаа эрдэмтдийн бүтээл эцсийн бүтээгдэхүүн болж зах зээл нийлүүлэгдэхэд нэг алхмаар урагшилж байна. За эрдэмтэд лабораторид шинэ бүтээгдэхүүн туршиж байна. Туршилт амжилттай болох хэсэг нь тодорхойгүй. Гэхдээ энэ туршилтыг хийхин тулд олон төрлийн химийн урвалж бодис хэрэгтэй болдог. Хуруу шилний үзүүрт байгаа тусал шингэнийг худалдаж авахын тулд эрдэмтэд хамгийн их зардал гаргадаг байна. Гарааны нэмэлт тун нэртэй энэ компани маань барагшин агуулсан 3 төрлийн бүтээгдэхүүнийг зах зээлд нэвтрүүлэх ийм зорилготой. Бид үндсэн түүхийн эд маань хэдийгээр их орондоо байгаа боловч үндсэн түүхийн эдийн хажуугаар бэлтгэл бүтээгдэхүүнд бол дүүргэгч бодис, туслах бодис, суур бодис гэдэг олон төрлийн бодис урвалжуудыг бол бид ашигладаг байгаа. За мал эмнэлгийн хүрээлэнгийн молекул генетикийн лабораторийн эрдэмтэд судлаачид шинэ онцлогоор гаргаж авснаа танилцуулж байна. Хачгийн халуун, цус вагдалт, адууны нийлүүлгийн өвчнөөс өртсөн сэргийлэх онцлогыг гаргаж авахын тулд 10 орчим жил ажилласан. Мөн туршилт хийх хүрдээ гаднаас 5-6 төрлийн химийн урвалж бодис худалдаж авдаг байжээ. Онцлогт бол 9 төрлийн нэр төрлийн ийм иж бүрдлээс бүрдсэн ийм цомог байгаа. Эдгээрээс бид нар үндсэн гол урвалын шинжилгээний үндсэн хэсэг болж байгаа. Эсрэг төрөгч буюу илрүүлэх зүйл маань тэгээд хяналтын илцүүдийг бол өөрийн орондоо үндсэн биологийн бүтээгдэхүүнээс өөрсдөө үйлдвэрлэдэг. За бусад бүтээгдэхүүнүүдийг бол гаднаас авах гадны чанарын шаардлага хангасан бүтээгдэхүүнийг цомогтой ашиглаж байгаа. Инновацийн төслөөр бүтээгдэхүүн үйлдвэрлэх шаардлагатай дотоодод үйлдвэрлэдэггүй урвалж бодис материал түүх хийдийн жагсаалтыг нөөт гайлын дотоос чөлөөлөх
жагсаалтыг батллаа. За нийтдээ 12 инновацийн төслийг хэрэгжүүлэхэд шаардлагатай 188 нэр төрлийн урьж үзсэн жагсаалт батлагдсан байна. Одоо эрдэмтэд судалгааны ажлаа бага зардлаар хийх боломж бүрдэж байна. Зарим эрдэмтэд мөнгөгүй улмаас 10-аас 20 жил бичсэн судалгааны ажлаа ширээнийхээ шүүгээнд хадгалахаас өөр аргагүй хүртгэ. Тэгвэл засгийн газраас гаргасан энэ удаагийн шийдвэр тэдэнд багч болов урам дэм өгнө гэдгийг онцолж байлаа. Бэлчээрийн малда 380 гаруй зүйлийн шимэгч байна гэсэн судалгааг манай улсын эрдэмтэд гаргажээ. Зарим зүйлийн шимэгчэд дөрвөн улирлын ихэнх хугацаанд малын биед байж хүч тамирыг нь сулдуулж улмаар түүхийн эдийн чанар сөргөөр нөлөөлөх хэмжээнд хүрсэн. За энэ тухай сэдвийг хөдөө аж ахуйн болондоо бид онцолж байна. Эфирийн шууд студиэд сэтгүүлч Сүхбаатар ажиллаж байна. Оройн төргий. Оройн төргий. Тэгээ шимэгчдийн малд байгаа малын биед байгаа шимэгчдийн тухай өнөөдөр энэ хөдөө аж ахуйн болондоо онцолж байгаа. Манай дараалагч энд нэг зураг үзүүлэх байх. Ер нь бол манай Монгол бэлчээрийн малд бол шимэгчд их байдаг. Жишээлбэл энд одоо ингээд өхөрний зураг байгаа. Энд хөхтрүү гэдэг манайхан одоо том ялаа гэдэг мэднэ. Тэрний одоо сагаа цацаад одоо энэ өхөрний одоо энэ бүдүүн гүцэнд болсроод тэгээд дараа нь одоо энэ гуур гэж ярьдаг малчид бол сайн мэдгүй байх. Ингээд нурууг ингээд илээд үзэхээр хаварт одоо ингээд нурууг дагаад ийм одоо ийм хөхтрүү үүсцэн. Тэр нь одоо арсын цоолоод махын цоолоод ингэж гарч ирдэг ийм байдлыг харуулж байгаа. Энэ одоо хөхтрүү гэдэг сагаа цацаад ингээд үзэхэд нийт нэг за 5 сард одоо ингэж гарч ирлээ гэж бодоход бараг жилийн хагас бараг ихэнх хугацаанд энэ одоо өхөр малд одоо байж ах жишээтэй энэ хөхтрүүг дамж. Энэ мэтэр одоо энэ яг Монгол малын одоо бид арсын доор нь маш ийм шимэгчд байна. Арсных нь гадна талаас ч гэсэн их ийм шимэгчд одоо байдаг юм байна. Энэ тухай яриг одоо хүргье. Одоо бидний энэ ярих байгаа сэдв паразитууд маань тэр дайсгалсан хэв шинжтэй ордог. Өөрөөр хэлбэл ямар нэгэн амьтныхаа дотроо байрлаж эсвэл гадна байрлаж шим одоо шүүсээр нь хоолдог л энийг паразит гэж хэлж байгаа. Тэгэхээр зэрэг тухайн эзэн буюу тухайн амьтантай одоо их хор нөлөөтэй хорлогчин гэж ойлгож байгаа. Одоо дараагийн нэг зүйлийг одоо үзүүлэхээр энэ ширхэг гэд малд байдаг. Одоо өвөл хаврын улиралд бол хамгийн их байдаг байгаа. Энэ одоо зөвхөн бөөсний төрөлд ордог. Өөрөөр хэлбэл малын одоо бөөс гэж хэлж болох. Нүдэнд бол маш одоо бараг харагдахгүй хэрнээ. Ийм одоо энд ингээ харагдсан байгаа энэ нь бол одоо нэг хөх ширхэг гэж яриад байдаг. Энэ бол одоо цус шимдгүү. За малын ноос одоо үсэнд бол их гэмтэл учруулж яадаг. За дараагийн зургийг үзүүлэе гэж бодож байна. Энэ нөгөө шар ширхэг гэж яриад байгаа. Малын цусыг нь сордог ийм ширхэг байх жишээтэй. Энэ бол нөгөө 380 гаруй төрлийн шимэгчийн нэг л одоо хэсэг нь одоо энд ингээ харагдаж байна. Энийг одоо манай нэг эрдэмтэн хэлж ирсэн. Японд одоо хамгийн сайн чанарын ноолуурыг судлуулах гээд ингээд үзэхэд хамгийн нарийн ширхэгийн ингээ ноолуур дээр үзэхэд ийм төрлийн одоо нэг ноолуурын ширхэг дээр ийм төрлийн ширхэг одоо байж исэн гэж ярьж байгаа. Өөрөөр хэлбэл нөгөө Монголын ноолуур нэгдүгээр зэрэг гэж яриад байдаг. Гэтэл тэрэн дээр нь ийм амтан өнөөдөр байрлаж байгаа ийм одоо жишээ байгаа юм л да. Тийм учраас бид энэс өрсөлдсөн сэргийлэх ийм заашгүй шаардлага одоо тулгарч байгаа. Малчид өөрсдөө эндээс бас өрсөлдсөн сэргийлэх ийм одоо хэрэгцээ байгаа маа. За энэ тухай яриг одоо хүргэе. Өвчний шин тэмдэг илэрсэн гэдэг юм. Одоо өвчилж нөгөө цантаад байгаа өвс нь унаад байгаа хамаатны хажигтай энэ яг одоо ил шин тэмдэг үзүүлсэн нэг нь бол түүгээ тариад байдаг. Түүгээд имжлээд байдаг. Одоо ермэгтийн сойрсон бэлтгэлээрс гэдэг юм уу? Аль эсвэл тусаалгын бэлтгэлийг ашиглаад ингээд тэднүүтэйгээ ингээд яг юун дээр нь анхаарах хэрэгтэй бол бүгдээрээ халдвар авсан байгаа гэж ойлгох хэрэгтэй. Бүх мал дээр бол тэр хамууны хачиг бол байгаа. Гэхдээ бол тодорхой нөхцөл нь бүрдэж өгөхгүй байгаагаас өвчлж өгөхгүй байна гэсэн үг. Тийм учраас яах ёстой юм бэ гэвэл тэр эмчлэх арга хэмжээг авч явуулахдаа бол нийт сүрэгтэнд бүгдийг авч явуулдаг. Энэ одоо шимэгчийн одоо малд их байгаа нь одоо малдаа муугаас гадна хүний одоо хүнсний аюулгүй байдал ч гэсэн нөлөөлөх болсон. Малчид одоо сайн манай Баттүр багш ярьж байна. Малчид өөрөөсөө дур мэдээд имчилчдэг. Ийм ширхэгдсэн малыг ч юм уу эсвэл хамаатсан малыг өнөөдөр явамик өнөөдөр антибиотик авчиж шахацдаг ийм асуудал байгаа. Гэтэл яг тэр үнд нь таарсан өнөөдөр имчилгээ одоо хэрэгтэй байгаа. За хөдөө аж ахуйн их сургуулийн эрдэмтэд судлаачид ийм
ном бол одоо бас гаргасан байна. Одоо Монгол орны мал амьтны паразитын ангил зүй нэгдсэн атлас гэдэг. Одоо ер нь бол Эрдэнэтэд энэ тал дээр маш нарийн юм судалгаанууд хийсэн байгаа. Засгийн газрын зүгээс сая өнгөрсөн одоо өчигдөр л ихэд 100 сая төгрөгийн шагнал олголоо. Яг энэ төрлөөр одоо Бямба академидад олгосон байгаа. Эрдэнэтэд бол энэ талаар маш олон юм судалгаа бол хийгээд байна. Гэхдээ энийг одоо яг хэрэгжүүлэх хэрэгтэй байгаа. За мал амьтны эрүүл мэндийн тухай хууль хэрэгжээд тодорхой акц дэвшил бол гарчээ. Гэхдээ одоо малын бүтээгдэхүүнд байгаа гологдол за мөн одоо түрүүн ярьсан антибиотикийн үлдэгдлийн гол нөлөө болж байгаа. Энийг бол одоо бид нэр анхаарах зайлшгүй одоо ийм шаардлага тулгарч байгаа маа. Баярлалаа. За баярлалаа. Эрхэм үзэгчдээ хөдөө аж ахуйн болон бэлчээрийн малд байдаг шимэгчийн талаарх мэдээллийг үзэгч та бүхэнд үзүүллээ. Мэдээллийн хөтөлбөрөөр бид үргэлжлүүлж байна. Автомашин ачаалтын компаниуд иргэдийн машиныг ачахдаа эвддэг зогсоол төр байхад нь ачих зэрэг зөрчлүүдийг гаргадаг. Ийм зөрчил удаа дараа гаргаж байгаа компаниудад ямар хариуцлага тооцож байгааг манай сурвалжлах хэсэг тодрууллаа. Машин ачаалтын компани Toyota маркийн машиныг хөндлөн чирээд явж байгаа бичлэгийг та харж байна. Үүнээс гадна машин ачахдаа дутуу бэхснээс болж эд ангийг нь гэмтээсэн гомдол иргэдээс их ирдэг гэж цагдаагийн алба хаагчид хэлж байна. Тэрч бүхэл дүрм зөрчөөгүй зогсоол дээр байхад нь машиныг нь ачих, хүн нь гарч ирээд гуйгаад байхад ачаад явдаг. Энэ бол ачаалтын компани буруу гэж иргэд зарим их сурвалжууд хэлж байна. Тодорхой 10 минут ч юм уу тэр хугацаанд нэр машина холоолоо зайч явуулахтнаас тэгээд өгдөг ч юм машин тийм байв зүгээр нь. Тэгэхгүйгээр тэгээд шууд зүгээр чимээгүй машин хулгайчиг ачаал явждаг те. Дугаараар бол ер нь залгадаг. Тэгээ нэг иргэдэл бол ер нь тэгээ нэг 50-60 мянгаар л хохироод үлддэг. Тэгээ хүний машин тэр гівдчихлгүй шиг айтайгаа ном дөрмөр нь ачаа явдаг болоод бас болж шүү дээ. За 3-аас 4 удаа тухайн автомашины улсын дугаарыг хийлж те. Одоо энэ автомашина ирж энэ дөрөв зүсийн энэ үйлдэлсэн зогсоож энэ автомашина авахгүй бол таны автомашиныг журмлаа шүү, ачиж журмлаа шүү гэдгийг хэлж анхааруулсны дараа тухайн тээвэрлэлийг бол ачиж зөөвөрлөхийн процесс үйл ажиллагаа явагддаг байна. За үнэхээр яг одоо тээвэрлэлийг ачиж зөөвөрлөхийн процесс үйл ажиллагаа явагдаж байх үед за одоо тухайн автомашины эзэмшигч буюу жолооч гарч ирсэн нөхцөл бол тухайн жолоочийг одоо тухайн тээвэрлэлийг хүлээлгэж өгөөд за зөрчлийн тухай хуулийн заагдсны дагуу тухайн тээвэрлэлний жолооч нар бол арга хэмжээ тооцоолол явуулдаг байна. Ачаалтын компаниуд хууль журмаа өөрсдөө мөрдөх нь чухал гэдгийг салбарын мэргэжилтнүүд сануулж байна. Тээврийн цагдаагийн албаны зөвшөөрлөөр ач гэдэг үүрэг даалгаврыг удаа дараа өгч байгаа гэдгээ хэлж байсан юм. Ачиж явж байгаад ахаад замын аваар хүртэл ингээд орсон ийм асуудлууд байгаа. Тэр болгоныг бол яг газар дээр нь хариуцлагын тооцоод үнэхээр одоо хууль дүрм журмынхын дагуу ачсан бол окей болж байна. Хууль дүрм журмынхын дагуу ачаагүй аваа цухтаадаг булан тойроод бэхэлгээгээ хийдэг гэх мэтлэнгийн ийм зөндөө асуудлууд байдаг шүү дээ. Энэ болгон дээр бол бид нар хяналт шалгалтыг бол цаашдаа сайжруулад явъя гэж ингээд ажлын хэсэг гараад эх 7 хоногоос ажиллаад эхэлнэ. Хууль дүрм зөрчсөн жолоочийн машиныг ачих нь зөв. Гэхдээ бусдад хохирол учруулж болохгүй. Тиймээс машин ачаалтын компаниуд дүрм журмынхаа хүрээнд ажиллаж байгаа эсхийг салбарын мэргэжилтнүүд шалгах юм байна. Хууль зөрчиж байгаа бол тусгай зөвшөөрлийг нь цуслах болно гэж их сурвалжууд мэдээллээ. Улаанбаатар цахилгаан түгээх сүлжээ төрийн өмчит хувьцаат компаниас хүүхдэд ээлтэй аюулгүй орчныг бүрдүүлцгээ аяныг өрнүүлж байна. Энэ хүрээндээ ерөнхий боловсролын сургуулийн бага дунд ангийн сурагчдад зориулсан цахилгаан эрчим хүчний мэдлэг олгох сургалтыг зохион байгууллаа. Өнөөдрийн сургалтад Чингэлтэй дүүргийн 37 дугаар сургуулийн 160 гаруй хүүхэд хамрагдаж цахилгаан эрчим хүчний үнц нь мөн ил задгаа гэрлийн утас ямар аюултай болохыг мэдэж явлаа. Дөрвөн сургуулийг бол сонгочоод одоо 600 гаруй сурагч нарт бол одоо энэ талаарх сургалтыг одоо ороод явж байна. Цаашлаад одоо үлдсэн бүх дүүргүүдийнхаа гэр орооллын сургуулиудтай бол хамтарч энэ ажлаа зохион байгуулна. Хүүхдэд ээлтэй аюулгүй орчныг бүрдүүлцгээ аяны хүрээнд сургалт явуулахын зэрэгцээ хамтарч ажиллаж байгаа сургуулиудын гадна цахилгаан эрчим хүчний аюулгүй байдалд үзлэг хийж мэргэжлийн арга зүйн зөвлөгөө өгч байна. Цахилгааны ерөнхий шийдвэрийг шинжил засварлаж өгсөн. Энэ нь манай олон сурагчдын болон багш нарын цахилгааны аюулгүй байдлыг хангахтаас гадна цахилгаан дасалдах зэрэг аюулгүй байдал хангацсан. Тухайлбал 37 дугаар сургуулийн хувьд нэг шаардлагатай байсан ерөнхий засвар шинжилгээг хийж цахилгааны аюулгүй байдлыг нь хангахад зориулж сая гаруй төгрөг зарцуулсан байна. Мөн Улаанбаатар цахилгаан түгээх сүлжээ төрийн өмчит хувьцаат компани мэргэжилтнүүд сургуулийн багш ажилчдад цахилгаан эрчим хүчтэй холбоотой үйлчилгээг давхар үзүүлсэн юм а.
2020 онд нэгдсэн улсны байгууллагын 75 жилийн төхөөнө. Энэ хүрээнд эх 25 жилийн хугацаанд дэлхийн улс орнууд ямар эерэг өөрчлөлт хийх зорилт тавьж байгааг судлахаар болсон байна. Ингэхдээ иргэдийн санал хүсэлтэнд үндэслэх юм байна. Нэгдсэн улсны байгууллага санал хүсэлтээ хүргүүлэх 25 орны нэгээр манай улсыг сонгосон байна. Монгол улс байгалийн баялагтай, мал аж ахуй ихтэй. Гэтэл өнөөдөр 3 хүн тутмын нэг нь ядуу амьдарч байна. Цаашд өөрсдөө үйлдвэрлэгч орон болох нь чухал байгааг иргэд нь хэлдэг. Доктортой хөгжлийн 17 зорилгын хамгийн ихэнд ядуурлыг бууруулах ажил эргэмлэгддэг. За тиймээс Монгол улсад тулгараад байгаа ядуурлыг бууруулахад эх 25 жилийн зорилттой хэрхэн тусах шаардлагатайг иргэдийн судалгаанд үндэслэн гаргах юм. 2019 онд Монголын археологчид 50 гаруй нэн ховор олдврыг шинээр илрүүлэн гаргажээ. Үүний дотроос Архангай аймгийн Өндөр Улаан сумын гол мод 2 хүннүүгийн язгууртны булшны гайхамшигт олдврууд дэлхийн шилдэг археологийн 10 нээлтийн нэг болоод байна. Монгол орны нутаг дэвсгэрээс жил бүр нэн ховор эртний түүх дурсгалын гол гэрч болсон археологийн олдврууд олдсоор байна. Хамгийн чухал нь археологчид түүхийн дурсгалд олдвруудыг малтаж гаргахдаа ямар нэгэн эвдрэл гэмтрэл учруулгүй гаргаж байгаа нь олон улсын археологчдоос өндөр үнэлгээ авч байна. Архангай аймгийн нутагт хийсэн гол мод 2 хүннүү язгууртны 2 булшнаас л гэхэд хаш чимэглэлт илд ганц эвэртийн хээтэй 19 адууны тоног чимэглэл 15 адууны толгой моринт хэрэгтэйгээ оршуулгдсан баатрир олджээ. Хүнүүгийн түүх соёл, оюуны бол эдийн соёлыг судлах маш чухал үр ашигтай ийм судалгааны сургуульчид бий болсон. Тухайлах юм бол хүнүүгийн шаниугийн алтан титэм, нэг эвэрт ангирган дүрсүхий одоо иж бүрэн адуу малын тоногрлонтэй болсон. Хөвсгөл аймгийн умард нутгийн дархтын отгор туул археологийн судалгаа хийж байгаа. Өрөмтэй 3 вар, шар тос дүүрэн одоо 1 варыг бол илрүүлж олсон. За үүнээс гадна хүннүү болоод монголчуудын энэ тэнгэр шүтлэг, нар сарны шүтлгийн одоо илэрхийлүүлсэн алтан нар сар, мөнгөн сарны дүрсүүд бол гарсан. Археологийн үнэт олдврууд тухайн үеийн амьдралын тодорхой мэдээллүүдийг түүх судлаачид өгдөг гол зүйл. Тэр мэдээллээс харж өвөг дээдсийн амьдралын хэвшил, хэрэглэж байсан эд зүйлсийн ур хийц, аж байдал, амьдралыг таньж мэдэж болдог. За гэтэл археологчдын судалж амжаагүй үнэт олдвруудыг хууль бусаар ухаж эвдэн сүйтгэж түүхийн гэрч болсон олдвруудыг хулгайлагчид олширч байгааг археологчид хэлж байсан юм. Улгаан ийм оллогын ажиллагаа явагдаж байгаа. За миний хувьд л бол 2-3 ийм тодорхой жишээтэй энэ жилийн хувьд бол таарлаа шүү дээ. За энэ бол манай одоо археологи гэх юм уу соёлын үеийн судалгаа, за түүний хадгалт хамгаалтын өмнө тулгарч байгаа хамгийн том асуудал байгаамаа. Энэ дээр бол дөрвтэй ийм шийдэл бол үнэхээр шаардлагатай байна. Монголын археологчид эх онд археологийн олон шинэ үнэт олдвруудыг судалж малтан гаргаж ажиллахаар төлөвлөснөө хэлж байлаа. За тэр дундаа хүннэг үеийн судалгаанд тулгамдж байгаа бичиг үсгтэй хөшөө дурсгал, олдвор олдчихвол хил шинжиллийн хувьд хоосон орон зай болсон нэг нууцыг тайлж дэлхийн техник судлаачдын анхаарлын төвд орох боломж байгааг дурдж байлаа. Америкийн нэгдсэн улсын Вашингтон ДС хотын МЮОНРТ коллежийн Монгол дахь салбар сургуулийн суралцагчид өнөөдөр тэтгэмжээ гардан авлаа. Олон улсын нэр хүндтэй сургуулийн сургалтын хөтөлбөрийг эх орондоо сурч шалгалтанд тэнцсэн залуус Америкийн нэгдсэн улсад 50-100% хөнгөлөлтөд суралцах боломжтой юм а. Америк нэгдсэн улсад тэтгэлэгтэй суралцах эрхээ авсан энэ залуус бизнесийн удирдлага, нэгтлэн бодох, мэдээлэл технологи зэрэг өөрийн сонгосон мэргэжлэр суралцах юм а. Яг тэдэн шиг олон залуусыг төрөөс бодлогоор дэмжин олон улсын ихтэй сургуульд суралцах бодлого барьж байна. Энэ дэлхий бол одоо мэдлэгийн дэлхий болсон. Тэгээд тэр хэмжээний мэдлэггүйгээр бид нар дэлхийдээ өрсөлдөж, хөл нийлүүлж алхна гэдэг ойлголт бол мөрөөдөл болсон. Тэгэхээр бид нар энэ дээр үнэхээр хүндээ хөрөнгө оруулж хүмүүсээ сургууль соёлд явуулж сургаж ээж хойч үе маань бол өөрийнхөө ирээдүйд итгэлтэй амьдрах боломжтой болж байна. За Монгол дахь МЮОНРТ коллежийн давуу тал нь юу вэ гэхээр МЮОНРТ коллежтой өөрийн байгаа төвшнгөө шалгалт өгөөд өөрийнхөө байгаа төвшнгөөс үргэлжлүүлээд адвансд хүртэл суралцаад 50% тэтгэлэг аваад Америкийн нэгдсэн улсын BA их сургуульд бакалавр болон магистраар суралцах боломжийг манай Монгол дахь МЮОНРТ коллеж олгож байгаа.
Монголын үндэсний олон нийтийн радио телевизэнд дэрэгдэх МНБ-гийн хүүхдүүд цэцэрлэг өнөөдөр шинэ жилээ тэмдэглэлээ. Тус цэцэрлэг оюун ухааны актемтай хамтарсан самбингийн сургалт, хэл яриа сайжруулах аргачлал зэрэг 7 үндсэн чиглэлээр сургалтаа явуулдаг юм а. Өнөөдөр хүүхдүүд энэ жил сурсан мэдснээ ээж авдаа дүгнүүлж шинэ жилийн баяраа тэмдэглэлээ. Сүлд модны наадмыг цасан охидгүйгээр төсөөлөх аргагүй. Таны харж байгаа бяцхан засан охид МНБ-гийн хүүхдүүд цэцэрлэгийн шинэ жилийг инхүү эхлүүлж байна. Тэдэнтэй ижил энэ цэцэрлэгт суралцдаг 150 гаруй хүүхэд өөрийн сурсан мэдснээ ээж аав, найз нөхдийнхөө өмнө тайлагнаж олон сонирхолтой үзүүлбэрийг зориулан бэлтгэсэн байлаа. Би засаахны бүжиг шийсэн. Шинэ баяр гоё болж байна. Ээж таавда хайта шинэ оны мэд хүлгээ. МНБ-гийн хүүхдүүд цэцэрлэгт цаг зав багтай телевиз радиогийн уран бүтээлчдийн хүүхдүүд хамрагддаг. Тиймээс ч энэ цэцэрлэгийн багш нар хүүхдтэд тулж ажиллаж тэдэнтэй олон цагийг хамт өнгөрүүлдэг. Шинэ жилийн үзүүлбэртэй л гэхэд 15 хоног бэлтгэжээ. 2019-с 20 онд одоо бид нэр хүүхдүүдийн донд олон сайхан уралдаан тэмцээнүүдийг зохион байгууллаа. Мөн оюун ухааны хөгжлийг дэмжих төвтэй хамтран бэлтгэл бүлгийн хүүхдүүдэд сарафан самбингийн хичээлдэж байгаа. Одоогоор цэцэрлэгт 5 бүлгийн 150 орчим хүүхэд хүмүүжиж байна. Эрэгчил хүүхдүүдэд зориулсан олон сонирхолтой агуулгаар сургалтын хөтөлбөрөө сайжруулж, хүүхэд бүрт тохирсон үр дүнтэй хөтөлбөр хэрэгжүүлж ажиллахаар төлөвлөж байгаа юм байна. Цагийн урд мэдээллийн хөтөлбөр олон улсын мэдээллээрээ үргэлжлэн үрж байна. Олон улсын мэдээллийг хүрэхээр манай орчуулагч редактор Ариун Чимэг студид ажиллаж байна. Оройн төргий. Оройн төргий. За олон улсад ямар мэдээллүүд олонний анхааралд байна? Москвад улсан Орос, Японы засгийн газар хоорондын хэлэлцээ бас өнөөдөр анхаарал татж байна. Үүнтэй холбоотой мэдээгээр гадаад мэдээг эхлүүлээ. Оросын холбооны улс Японы гадаад харилцааны сайд нар Москва хотноо хийсэн уулзалтаар энхийн гэрээ байгуулах яриа хэлэлцээний хүрээнд хилэлцсэн зарчмын чухал асуудлуудыг урагшлуулахаар тохирлоо. За Орос Японы засгийн газрууд дэлхийн 2 дугаар дайн дууснаас хойш өнөө хүртэлх 70 гаруй жилийн хугацаанд аль биесээр байгуулаагүй энхийн гэрээний гол заалтууд дээр тохирох хүчин чармайлтуудаа нэмэгдүүлэхээр дипломат ажиллагааг идэвхтэй явуулж байна. Москва хотноо Оросын холбооны улсын гадаад харилцааны сайд Сергей Лавров, Японы улсын гадаад харилцааны сайд Тошимицу Мотеги нар хоёр орны хооронд шийдэгдээгүй өнөө хүртэл техникийн хувьд дайны байдалд байгаа асуудлыг нэг тийш цэгцлэх асуудлыг урагшлуулах зорилготой ээлжит уулзалтыг хийлээ. Уважаемый господин министр, сегодня я надеюсь. Өнөөдрийн бидний хэлэлцээ 1956 оны тунхаглалд үндэслэн энхийн гэрээг байгуулах ажлыг түргэвчлэх талаар хоёр орны эрх баригчдын өгсөн чиглэлийн хүрээнд боллоо. Бид Орос Японы харилцааг эдийн засаг хөрөнгө оруулалт, хүмүүнлэгийн салбар, аюулгүй байдал, олон улсын талбар дахь байр суурь гээд бүх чиглэлд хөгжүүлж шин шатанд гаргах чиглэл рүү илүү анхаарах нь зүйтэй. Энэ зорилт амар биш, гэхдээ бид хамтдаа урагшлах ёстой. Энхийн гэрээнд гарын үсэг зурна гэдэг амаргүй зорилт. Энэ бол дэлхийн 2 дугаар дайн дууснаас хойш бараг 75 жилийн туршид Япон Оросын хооронд том зорилт байсаар ирсэн. За Аз номхон далайн бүсийн ойрын түнш Япон Оросын харилцаа өнөөдөр энхийн гэрээгүй л байж байна. За бид энхийн гэрээнд хүрчвэл Япон Оросын түншлэл улам хүчрхэгжиж зүүн Аз болоод дэлхийн нийтийн хөгжилд хувь нэмрээ илүү их оруулах болно. Дэлхийн 2 дугаар дайны дараа Курилийн арлуудын эзэмшил Япон Оросын хооронд маргаантай байгаагаас аль биесний энхийн гэрээнд хүрч чадахгүй өнөөдөр хүрсэн. Путин Абянаар энхийн гэрээ байгуулахад тэг болж байгаа асуудлыг шийдвэрлэх яриа хэлэлцээг идэвхжүүлэхээр өнгөрсөн онд тохиролцоонд хүрсэн. Үүний зэрэгцээ Оросын алс орондын бүс нутагт эдийн засгийн хамтын ажиллагааг үргэлжлүүлэхээр Москва, Токио хоёр тохиролцсон юм а. Одоо тохиролцоог ажил хэрэг болгох чиглэлд хоёр тал илүү анхаарал тавьж байна. Америкийн нэгдсэн улсын умард солонгосын асуудал хариуцсан тусгай төлөөлөгч Стивен Бэйгүн Пиняны цөмийн асуудлыг Хятадын эрх баригчдтай хэлэлцгээр Бээжин хотноо ажлын ажиллал хийж байна. Тэрээр умард солонгосын талаас 2019 оны дуусхаас өмнө мухардалд орсон солонгосын хойгийг цөмийн зэвсэггүй болгох яриа хэлэлцээнд зөвшөлдсөх саналаа гаргах гэж Америкийн нэгдсэн улсад өгсөн эцсийн тов дуусхаас өмнө хамтын ажиллагаагаа нотлох гэж Өмнөд Солонгос болоод Япон зэрэг улс орнуудад тус ажил хийгээд байна. Тэрээр Өмнөд Солонгост хийсэн айлчлалынхаа үеэр умард Солонгостой яриа хэлэлцээгээс сэргээх санал тавьсан. Үүнд Пинян ямар хариу өгсөн нь одоогоор тодорхойгүй байна.
Стивен Бэгүн умар Солонгос Трампын засаг захиргааг буулт хийлгэх шахалтаа нэмэгдүүлж байгаа энэ үед Бээжинд айлчилж байгаа учраас айлчлалын хугацаанд умар Солонгосын эрх баригчдтай харилцах арга замыг эрэлхийлэх болов уу гэж ажиглагчид харж байна. Саяхан Орос Хятад хоёр хэлэлцээг мухарлаас гаргахын тулд умар Солонгос тогтоосон 20 арга хэмжээнүүдийг сулруулах тухай тогтоолын төслийг Нэгдсэн үндэсний байгууллагын аюулгүйн зөвлөлд өргөн барьсан юм а. Иймд Америкийн нэгдсэн улсын тусгай төлөөлөгч умар Солонгост үзүүлж байгаа шахалтыг хэвээр хадгалахыг Хятадын талд уриалаад зогсохгүй Пиньяныг хэлэлцээний ширээнд дахин суулгах гэд дэмжлэг үзүүлэхийг Бээжингээс хүсэх зорилгоор оны эцэст айлчилж байна гэж ажиглагчид харж байна. Бэгүний айлчлалын өмнө Америкийн нэгдсэн улсын Конгресс умар Солонгостой харилцаж байгаа гадны банкудад нэмэлт хориг тавих тухай хуулийн төслийг баталсан. За энэ нь одоо умардын талд хэлэлцээний ширээнд иргэн суухт нас түлхэж өгөх зорилготой дипломат шахалт гэж олон улсын хувьд хүлээж авч байна. Америкийн нэгдсэн улс хүний эрхийн байдалтай холбогдуулж Иран улсад нэмэлт хориг арга хэмжээ авч байгаагаа зарлалаа. Америкийн нэгдсэн улсын төрийн нарийн бичгийн дарга Майк Помпео Ираны эрх баригчид 11-р сарын дунд үеэс хойш засгийн газрын эсрэг жагсаалын үеэр 1000 гаруй хүний амь насыг хохироосон гэсэн үндсэлээр хориг зарлж байгаагаа тайлбарлаж байна. Хориг арга хэмжээний хүрээнд хүний эрхийн төлөө тэмцэгчид болон бусад хүмүүст хатуу ял зэмлэл оноосон Ираны хоёр шүүгчийн Америк дахь хөрөнгийг зарцаах юм байна. Мөн Америкийн нэгдсэн улсын засаг захиргаа Ираны засгийн газрын эсрэг жагсаалыг хүчээр дарах ажлыг зохион байгуулсан гэдэг үндсэлээр Ираны зарим өндөр албан тушаалтнууд тэдний гэр бүлийнхэнд визний хориг тавихаар төлөвлөж байна. Америкийн засаг захиргаа Тегерантай яриа хэлэлцээ хийх арга замыг эрэлхийлэхийн зэрэгцээгээр Ираны компани аж ахуйн нэгж хувь хүмүүст хэд хэдэн үе шаттай хориг арга хэмжээг аваад байна. За Ираны засгийн газар шатхууны үнийг өсгснөөс үүдээд Иранд 11-р сарын 15-наас олон нийтийн эсрэг хүслийн жагсаал эхэлсэн. Жагсаал эцэстээ улс төрийн өнгө аяс руу шилжиж төрийн эрх баригч шашны дээд удирдлагуудыг огцорхыг шаардсан жагсаал болж өргөжөөд байгаа юм а. За Ираны эрх баригчид жагсаалын үеэр эмх замбраагүй байдал үүсгэсэн хүмүүсийг баривчлан хэв журам сахиуснаас биш иргэдийнхээ эсрэг одоо эрхийг нь зөрчсөн үйлдэл гаргаагүй гэдгээ аль биесээр мэдэгдээд байна. Really think that this is the path that leads to prosperity and strength? I think not. I think they know. Өчигдөр Москвагийн цагаар шөнийн 18 цагийн орчимд Москвагийн төвд Кремлээс холгүй холбооны аюулаас хамгаалах албаны төв байрны гадна зэвсгэлсэн этгээд халдлага үйлдсэн байна. Оросын холбооны улсын ерөнхийлөгч Владимир Путинийг уламжлалт хэвлэлийн баг хурлаа хийсний дараахан болсон энэ халдлагад холбооны аюулаас хамгаалах албаны нэг офицер амиа алдаж, тус байгууллагын 4 алба хаагч, нэг энгийн иргэн шархагдсан байна. Шархагдсан 5 хүний 2-ийнх нь биеийн байдал хүнд байгаа юм байна. За автомат буугаар зэвсгэлсэн этгээдийг Оросын аюулаас хамгаалах албаныхан аюулгүй байдлын үүднээс буудан хөнөөжээ. Оросын мөрдөн шалгах хороо уг халдлагыг шалгаж байна. Гэхдээ халдлага үйлсэн этгээд хэн болох ямар зорилготой байсан талаар одоогоор зарлаагүй байна. Мөрдөн шалгах хорооны мэдээлснээр халдлага үйлсэн этгээд тухайн үед ганцаараа байсан тагнуулын төв байр руу нэвтрээгүй юм байна. За халдлага болох үед Оросын холбооны улсын ерөнхийлөгч Путин Кремлийн ордонд тагнуулчдын өдөрт зориулсан үйл ажиллагаанд үг хэлж байсан юм байна. Холбооны аюулаас хамгаалах албан зөвлөлт холбоот улсын үеийн одоо тагнуулын байгууллагыг залгамжлагч бөгөөд Оросын тагнуулын гол байгууллага юм а. Япон улс батлан хамгаалах салбарын зардлаа 5.3 их 80 йен буюу одоо 48.6 тэрбум долларт хүргэж нэмэгдүүлж байна. Японы засгийн газар ирэх 4-р сард эхлэх санхүүгийн жилийн төсвийн төслийг хэлэлцэн өнөөдөр баталлаа. Япон улс сүүлийн 8 жил дараалан батлан хамгаалах салбарын зардлаа нэмэгдүүлж байгаа. За Японы эх оны батлан хамгаалах салбарын төсөв нь сансар, кибер орон зайн хүчин чадлаа нэмэгдүүлэхэд чиглэж байна. Эх оны батлан хамгаалах салбарын төсөв нь энэ оны санхүүгийн жилийнхээс 510 сая Америк доллараар нэмэгджээ. 2020 оны төсөвт нь өөрийгөө хамгаалах агаарын хүчний ашиглаж байгаа F2 тэрэлт донгоцны ашиглалтын хугацаа дуусаж байгаа учраас шинэ үеийн тэрэлт донгоц худалдаа авахад 100 сая доллар тусгаж байна. Мөн өөрийгөө хамгаалах тэнгисийн хүчний хамгийн том хөлөг Изумог нис хонгоц тээгч болгон өөрчлөхөд Америкийн нэгдсэн улсаас F35B тэрэлт донгоц 6 ширхэг худалдаа авах төсвийгч батлан хамгаалахын төсөвтөө тусгаж өгчээ. Япон улс Америкийн нэгдсэн улсаас батлан хамгаалах салбарын техник хэрэгсэл шууд худалдан авах зардалд 4.3 тэрбум Америк долларыг зарцуулахаар төлөвлөж байна. За Япон улс умард Солонгосоос ирж болзошгүй аюул, ялангуяа пуужин цөмийн зэвсгийн туршилт, Хятад улсын бүс нутаг далай тэнгист өргөжин тэлэлттэй холбогдуулж батлан хамгаалах хүчин чадлаа нэмэгдүүлэх үүднээс сүүлийн жилүүдэд энэ салбарын төсвөө эрчимтэй нэмэгдүүлж байгаа юм а.
and to improve the conditions for self-defense force personnel. Үзэгчдээ өнөөдөр олон улсын хүрээнд анхаарал татж байгаа гол үйл явдлын мэдээлүүдээс танилцууллаа. Баярлалаа. Эрхэм үзэгчдээ үргэлжлүүлэн та бүхэнд спортын мэдээллийг хүрэхээр студиэс сэтгүүлч баяр сайхан ажиллаж байна. Оройн төргий. Оройн төргий. За үзэгчдээс оройн төргий. Манай оронд болон дэлхийд дахинд болж байгаа спортын тэмцээн уралдаан үйл явдлын мэдээлэлээс үзэгч та бүхэндээ өргөе. Хамгийн ихэнд өвлийн спортын мэдээлэлээс хүргэж байна. Монголын хоккей холбооны энэ улирлын энэ жилийн лигийн аврах шалгаруулах тэмцээний эхний тойргийн тоглолтод боллоо. Энэ тоглолт Орхон аймгийн Эрдэнэ дотно Хангард спорт клубын мөсөн талбайд болж аваргуудаа тодруулсан байна. 1999 оноос зохиогдсон лигийн аврах шалгаруулах тэмцээнд энэ жил мөсөн талбайд 6 баг тоглолоо. Нэгдүгээр тойргийн тоглолтод Хангард баг тэргүүлсэн байна. Энэ талаарх мэдээллээр спортын мэдээ эхэлж байна. Эр зэрэг хурдны гайхамшиг болсон шайхтай хоккей энэ жилийн лигийн аврах шалгаруулах тэмцээний эхний тойргийн тоглолтууд Орхон аймагт болж аваргуудаа тодруулсан байна. Орхон аймагт болсон энэ удаагийн тэмцээний мөсөн талбайд 6 багийн хоккейчид ур чадвараа сорьсон байна. Талбай эзэн Хангард, Шарын гол, Баласт, Дархан, Багнуур, Бласт автоматик гэсэн 6 багийн 100 гаруй хоккейчид мөсөн талбайд урд чадвар хурд хүчээр сорьсноос эхний тойргийн тоглолтод Эрдэнэ төрийн өмчит үйлдвэрийн газрын Хангард баг тэргүүн барьж шалгарлаа. Багийн ахлагчаар спортын мастер Эрдэнэ сүх тоглосон байна. За 1-р тойргийн 2-дугаараар Тамир ахлагчтай Бластог шалгарсан бол 3-дугаараар олон улсын хэмжээний мастер Пүр учир ахлагчтай Шарын голын баг тамирчид шалгарчээ. Бид бүхэн бол энэ хүү тэмцээнийг ингэж уламжлал болгон зохион байгуулж явуулж байгаагаараа Монголын хоккейчдын амжилтыг дээшлүүлэх за мөн гадаадын одоо олон улсын тэмцээнд оролцох бэлтгэлийг хангахад бол томоохон ач холбогдол болж байгаа гэж ойлгодог. Дандаа өөрийнхөө үеийн хүүхдүүдтэй тоглолдог байсан бол өөрөөсөө хэд дахин илүү нассан ах нартай тоглосон болохоор хүнд бас их маш гоё байсан. Монголын хоккей холбооноос зохион байгуулж байгаа лигийн аврах шалгаруулах тэмцээн энэ жил 3 тойрог явагдана. Лигийн аврах шалгаруулах тэмцээний эхний тойргийн аваргууд тодорсон бол дараагийн тойрог Дархан уул аймагт зохиогдно. Дархан уул аймагт 2020 оны 1-р сарын 8-наас 12-ны өдрүүд 2-р тойргийн тоглолтууд болох шигшээ тэмцээн Багнуур дүүрэгт 1-р сарын 28-наас 2-р сарын 2-ны өдрүүд болж аваргууд нь тодорх юм а. Монголын жудо академийн нэрэмжит өсвөрийн жудоочдын тэмцээн спортын төв ордны А танхимын татамдаар болж аваргуудаа тодрууллаа. Өнөөдөр тэмцээний сүүлийн 23 жингийн өсвөрийн шилдэг тамирчид тодорч алтан медаль, мөнгөн медаль, хүрэл медаль авлаа. Олимп дэлхийн татамид эх орныхоо нэрийг өндөрт өргөж байгаа шилдэг тамирчны залгамж чалгааг бэлтгэх зорилготой Монголын жудо академи жилбэр жудо бүхий өсвөрийн аварга шалгаруулах тэмцээнийг зохион байгуулдаг. Энэ тэмцээнд 800 гаруй өсвөрийн жудоочд 3 насны ангилалд хурд хүчээ үзэж аваргуудаа тодрууллаа. 11-ээс 12 насны хүүгүүдийн хас 24 кг-ын Женка клубын тамирчин Эсэнбаатар, хас 27 кг-ын Таванхан академийн тамирчин Ихвэлэг, хасах 30-34, 38 кг-ын Орсын холбооны улсын өсвөрийн тамирчид аварга боллоо. Би энэ жудо өхөр хичээллээд 5 жил болж байна. 5 жил болох хугацаанд Орсын шигшээ багтаа энэ жил орсон. Монголд анх удаага ирээд энэ тэмцээнд оролцож байгаадаа маш их баяртай байна. Миний энэ алтан медаль маш их хүч хөдөлмөр шингэсэн медаль. Миний өрсөлдөгч маш хүчтэй ширүүн өрсөлдөгч байсан. Өөрийгөө ялан дилж оны өмнө медаль авсандаа маш их баяртай байна. 13-аас 14 насны охидын хасах 40 кг-ын хаан ус дэвжээний тамирчин Инх Чимэг, хасах 44 кг-ын хилжээ спорт хорооны тамирчин Ануудаар, хасах 48 кг-ын спорт сургуулийн тамирчин Амар Цэцэг, хасах 52, 57 кг-ын Чин Бадарх дэвжээний тамирчин Инхчин Бат Цэцэг, хасах 63 кг-ын спорт сургуулийн тамирчин Зас Чихэр, нэмэх 63 кг-ын Женка клубын тамирчин Нэм Эрдэнэ нар аваргын алтан медаль хүртэлээ. Одоо үзэгч та бүхэндээ оюуны спорт шатрын мэдээлэлс үргэе. Манай оронд сүүлийн үед хурцтай өгж оюуны спортын олон тэмцээн уралдаан үргэлжлэн явагддаг. Эдгээр энийг гадаад харилцааны яамны уугуул сайд Чинван анд доржийн нэрмжид шилдэг шатарчдын тэмцээн өнөөдөр эхэллээ. Чинван ханд доржийн нэрмжид шилдэг шатарчдын тэмцээн 1991 оноос эхлэн зохион байгуулагдсан. Гадаад харилцааны яамны сайдаар ажиллаж байсан Гомсүрэн, олон улсын шатрын холбооны мастер, олон улсын шүүгч Алтан Очноор анх санаачилж зохион байгуулж байсан төвхтэй. Энэ удаагийн тэмцээнд нийт 96 өндөр зэрэглэлийн шатарчдаас гадна гадаад харилцааны яамд ажиллаж байсан болон ажиллаж байгаа Дашнэм Батулга Жаргал сайхан нарын шатарчид оролцож байна. Өндөр зэрэглэлийн тамирчдаас шатрын олон улсын их мастер 4, эмэгтэй их мастер 1, шатрын
шатрын олон улсын мастер 6, эмэгтэй олон улсын мастер 1, олон улсын шатрын холбооны мастер 15, олон улсын шатрын холбооны дэд мастер 5, нийт 32 цолтой шатарчид оюун ухаанаас орж байна. Тэмцээний эхний өдөр 5 үүргийн тоглолт явагдлаа. Энэ тэмцээний нэг онцлог маань инжлээс арапи төрлийн чансаа бодно шидэг 128 шатарчдынхаа тэргээрэл онцлог. Энэ үеэр шатрын бодлого бодолтын олон улсын мастер, олон улсын шүгч Сономын чимэд цэрэн агсны өрөмжид бодлого бодолтын тэмцээн явагддаг уламжлалтай 10 дахь удаага болж байгаа энэ тэмцээнд 22 шатарчид оролцож байна. Тэмцээний аврагууд маргааш тодорно. Одоо үзэгч та бүхэндээ сагсамгийн орхотнуудын анхаарлыг зүйсээр татдаг Америкийн үндэсний сагсамгийн холбооны улирлын тойргийн тоглолтуудын мэдээлэлээс хүргэе. Өнөөдөр мэргэжлийн лигийн талбайд 4 тоглолт болсон. Эдгээрээ сагсамгийн үзэгч та бүхэндээ манай оронд болон дэлхийд дахинд болсон спортын тэмцээн уралдаан үйл явдлын мэдээлэлээс хүргэлээ. За баярлалаа. Эрхэм үзэгчдээ үргэлжлүүлэн та бүхэндээ ойрын өдрүүдийн цагаагаарын төлөв мэдээг танилцуулж байна. 21-нд Баруун аймагуудын нутгийн зүүн, Төвийн аймагуудын нутгийн хойд хэсэг, Говийн аймагуудын нутгийн зарим газраар, 22-нд Төв болон Говийн аймагуудын нутгийн зүүн хэсэг, Зөв аймагуудын нутгийн зарим газраар, 23-нд Баруун аймагуудын нутгийн зарим газар болон Төвийн аймагуудын нутгийн баруун хэсэг, 24-нд зарим газраас цас орж явган шуурга шорно. Салхи хийх хугацаанд секундэд 6-аас 11 м, дарахтын хотхор болон завхан голын их хүрэн бэлчир орчим, эдэр тис эгүүрийн голын хөндөгөөр шөндөө 33-аас 38 хэм, өдөртөө 23-аас 28 хэм, хангай хөвсгөл хинтийн уулархаг нутаг, орхон, сэлэнг, хараа, ерөө, туул, тэрэлж, хэрлэн, онон, улц голын хөндөгөөр шөндөө 26-аас 31 хэм, өдөртөө 16-аас 21 хэм, говийн бүс нутгийн өмнөд хэсэг болон цас багтай энгэр ээвэр газраар шөндөө 15-аас 20 хэм, өдөртөө 4-өөс 9 хэм, бусад нутгаар шөндөө 21-ээс 26 хэм, өдөртөө 12-оос 17 хэм хүйтэн байна. Үргэлжлүүлэн та бүхэндээ нийт нутгийн цагаагаарын мэдээллийг танилцуулж байна. Үлгийн шөндөө 19, өдөртөө 9 хэм хүйтэн. Улаангом шөндөө 27, өдөртөө 20 градус хүйтэн байна. Ховдод шөндөө 23, өдөртөө 14 градус хүйтэн. Алтай шөндөө 19, өдөртөө 10 градус хүйтэн байна. Улаастай шөндөө 23, өдөртөө 16 градус хүйтэн байна. Цас будран. Тосон цэнгэл шөндөө 28, өдөртөө 21 градус хүйтэн. Баян хонгор шөндөө 18, өдөртөө 9 градус хүйтэн багавтрүүлтэй. Мөрөн шөндөө 22, өдөртөө 11 градус хүйтэн байна. Хатгал шөндөө 24, өдөртөө 14 градус хүйтэн үйлшнэ. Цэцэрлэг шөндөө 17, өдөртөө 9 градус хүйтэн байна. Цас будран. Хар хорин шөндөө 19, өдөртөө 11 градус хүйтэн цас будрна. Арва хэр шөндөө 17, өдөртөө 9 градус хүйтэн цас будрна. Булган шөндөө 24, өдөртөө 13 хэм хүйтэн цас будрна. Дархан хотод шөндөө 23, өдөртөө 18 хэм үйлшнэ. Эрдэнэт хотод шөндөө 19, өдөртөө 10 хэм хүйтэн үйлшнэ. Чойрч шөндөө 22, өдөртөө 13 хэм хүйтэн байна. Сүхбаатар шөндөө 23, өдөртөө 16 хэм хүйтэн үйлшнэ. Зүүн хараад шөндөө 25, өдөртөө 13 хэм хүйтэн байна. Зүүн модод шөндөө 22, өдөртөө 14 хэм байна. Үйлшнэ. Багнуур шөндөө 28, өдөртөө 18 хэм хүйтэн үйлшнэ. Чингис хотод шөндөө 27, өдөртөө 15 хэм хүйтэн байна. Баруурт шөндөө 23, өдөртөө 14 хэм хүйтэн. Чой болсон шөндөө 22, өдөртөө 13 хэм хүйтэн байна. Үйлшнэ. Мандалгавд шөндөө 21, өдөртөө 12 хэм хүйтэн байна. Цас орно. Далан задгад шөндөө 15, өдөртөө 6 хэм хүйтэн цас будрна. Хамбогдод шөндөө 13, өдөртөө 5 хэм хүйтэн. Сайн шандаа шөндөө 20, өдөртөө 10 хэм хүйтэн цастай. Замын өдөд шөндөө 19, өдөртөө 9 хэм хүйтэн байна. Цас будрна. Нийслэл Улаанбаатар хотод маргааш шөндөө 24, өдөртөө 13 хэм хүйтэн байна. Эрхэм үзэгчдээ бид та бүхэн цагийн урд мэдээллийн хөтөлбөрийн баасан гарагийн дугаарыг үзүүллээ. Анхаарлаа хандуулж бидэнтэй хамтдаа байсан баярлалаа. Ирж байгаа амралтын өдрүүдэд аятухтай сайхан өнгөрүүлээрэй. Баяр таа.